Битүүнээс шинийн нэгэн шилжих шүн Америк нэгдсэн улсын тусгай хүчнийхэн зориг агсны хэрэгт холбоотой Че Хэ гэх Америкт амьдарч байсан Монгол хоёр иргэнийг баривчилсан талаар чухал зэгийн сайт мэдээллээ. Тус сайтад их сурвалжийн хэлж байгаагаар Монголын цагаар битүүнээс шинийн нэгэн шилжих шүн Америк нэгдсэн улсын тусгай хүчнийхэн Монголын иргэн Че Хэ гэх хүмүүсийг баривчилжээ. Монголын хууль хяналтынхны эдгээр хүмүүсийг олон улсын цагдаагийн байгууллага болох Интерполоор иргэн сурвалжиж байсан бөгөөд баривчлах үеэр Америк нэгдсэн улсын тусгай хүчний бүрэн зэвсгэлсэн 5 цагдааг эртэн дайрч тэднийг саатуулсан байна. Харин гэрийнх нь гадаа тусгай хүчний 20 цагдаа 10 гаруй машин байснаас гадна тэдгээр иргэдийг захилгаан борохоор борохотож ухаан алдуулан саатуулсан талаарч дурдлаа. Че Хэ гэх Монгол иргэдний их сурвалжийн хэлж байгаагаар нэг нь 13 жил, нөгөөх нь 14 жил Америк нэгдсэн улсад амьдарсан бөгөөд нэг нь барилгын ажил хийдэг, нөгөө нь цайны газарт ажилладаг байжээ. Тэдний ойр дотны хүмүүс чухам ямар учраас ингэж баривчилсан талаар Америк нэгдсэн улсын хууль хяналтынхнаас лавлахад Монголын засгийн газрын хүсэлтэд баривчилсан зориг гэх хүний аллагтай холбоотой гэсэн хариултыг өгсөн байна. Хэрэг Батлан алтанд гарахыг хүсэж байгаа бол сая доллар төлөх гэжээ хэмээн тус сайтад мэдээсэн байна. Харин энэ талаар цагдаагийн ерөнхий газрын олон нийтэд харилцах албаны дарга хурандаа сайн жаргалаас тодруулахад дараах хариултыг өгч байна. Наад чинь яцааж байгаа наад чухлаа мэдээлэл цацсан. Наадхай сайтуудаас татаж ав. Наад мэдээлэл болгоод наад мэдээлэл тавьсуусуудын цагтаа байгууллагууд асууж тодруулж байна. Чухлаа мэдээлэл. Энэ баг бодоогүй юусэн. За. HP 16-ийн цагтаа байгууллагч наад чухлаа авчихдаг. Бид наад чухлаа мэдээлэл хийх. Энэ талаар Америк нэгдсэн улсад амьдарч буй монголчуудтай холбогдоход тийм зүйл болоогүй гэх хариултыг мөн өглөө.